Hey, бид нэр өнөөдөр Hey, гүй хүмүүс гомдолцсон байсан шүү дээ. Чи нөгөө нэг сайн байна залуучуудаа хэлэхгүй болохоор хүмүүс гомдолж байлээ. За, юу байцгаан залуучуудаа өнөөдөр минь бид нэр өнөөдөр бичлэгэндээ хүмүүсийн асуултын хариулт хариулах гал. Тэгээ өнөөдөр асуултын хариулахаас бид нэг хоол аваад парк руу явж байна. Тэгээд яс хоол авч парк дээр очиж уулзъя. Бид нэр бид яг Temuujin өнөөдөр Instagram дээр story тавиад асуулт хариулъя гээд та нар хүссэн асуултаа бидний лөө Instagram-аар явуулаарай гээд. Гоё нөө. За болчтой. Тэгээд team тавьцсан. Гэсэн чинь зөндөө хүмүүс асуулт асууж ялээ. Одоо хоолоо идчихээ бүгдээрээ сайхан. Та нар хүссэн асуулттай хариулаад тэгээд би бинтэйгээ илүү танилцаацгаая. Анх бичлэг хийж эхэлснээс хойш зөндөө хүмүүс нэмэгдээд шинэ хүмүүс үздэг болсон болохоор бас зөндөө мэдхгүй юмнууд байх шиг байлаа. Та нартай сайхан тухтай парк дээр суугаад Q&A хийх гэсэн чи амар салхитай. Нүдлүү баах юм ороод бага давч шороо иш тийшээ хэзэг нүдлөө ороод. Уг нь бидний гэрээсээ гарахад ингэ салхилааг байсан байна. Ингэ салхилаад хэлчихлээ. Тэгээд гэртээ очиж байгаа та нартай тухтай ярий. Болно хоолоо идэж байгаа та нартай гоё юм ярий гэсэн чинь. Окей. Өөрчлөгдөжлээ. Alright. Hey. Тэгэхээр бид нэр өчигдөр парк дээр гэртээ очиод бичлэгээ хийнэ гэсэн боловч тэг гэртээ үрж ирээд уцаараа ярих хэрэгтэй болоод окно онтуулах болоод тэгээ ингэ сунжирсаар ерөөсөө бичлэг хийж чадаагүй. Тэгээ жирэмсэн хөөхөн нойрн хурж ядгаад. Тэгээ бид нэр дараагийн өдөр буюу өнөөдөр одоо буцаад асуултуудад хариулах байж байна. Тэгээ бид нар влог хийгээг үедээ бид нар Instagram дээр өөрсдийнхөө юу хийж байгаа story янз бүрийн бичлэг идэр тавьдаг. Хэрвээ та бүхэн биднийг Instagram дээр дагдаггүй бол бидрийг Mongolian Family гэдэг Instagram дээр дагаарай. Ийм байгаа. Одоо та нарын явуулсан бүх мессежүүдийг уншаад та нарын асуултуудад хариулах гад одоо ир сууж байна. Тэгээ бид хоёр бас жоохон шивгэн жарж байна. Нараг сая өдрийнх нь нутгалцсан. Тэгээ Instagram маш их хүмүүс асуулт асуусан байна. Тэгээ бүх хүмүүсийн асуултанд хариулж амжихгүй байх. Тэгээд айлуулах олон асуултыг тооч бөгөөд тодорхой хариулах гад тэгээ явъя. Зөндөө хүмүүс бас айгүй адилхан асуулт асуусан байсан. Ихэнх хүмүүсүүдийн асуултууд энэ бичлэгээр хариуг өгөх бах. Яа, хоёрын хоёлоо хацаа. За, хамгийн доороос нь эхэлж хамгийн эхлээд асуусан хүмүүсүүд байсан. Хамгийн ихний асуулт. За, Улан Баяр гэдэг хүн асуусан байна. Хол зайд үерхдэг хүмүүс хандаж зөвлөгөө өгөөрэй. Би найз залуутайгаа 6 жил үерхэж байгаа. Манай найз залуу Оросд сурдаг 4 жил холын зайнаас үерхэж байгаа. Бид хоёр яг та хоёр шиг ад жаргалтай зөв аав ээж зөв гэр бүл болохыг хүсдэг шүү. Та дөрөвт ад жаргал хүсье. Бас найз залуугаа төгсөөд ирэхээр Mongolian Family гэсэн цамцаа өмсөд аялал явандаа гэж боддог шүү. Та дөрөвт ад жаргал хүсье. Тэврий гэсэн байна. Яг үннийг хэлэхэд бол Temuujin-аар би бинээсээ нэг хол байж үзэж байгаагүй. Одоо энэ сар бид хоёр үерхэд гинэ. Үерхэж хамт амьдраа. За үерхэж эхэлснээс хойш одоо 8 жил болж байна. Тэгээ 8 жилийн хугацаанд хамгийн хол удаан байсан 7 хоног юм уу? Тийм би одоо ийш тийш ажиллаар явж байхаар л. Бүгд ажиллаар явж нэг 5 хоногор явж байсан баг. Ажил 7 хоногор нэг юу биш. 6 хоногоо юу За гал төмөр гарахад та нэг аав ижрөө байсан шүү дээ. Тий.
Ерөнхийдөө бол Temuujin бит хоёр байнга би бинтнийхээ хажууд байсан. Энэ хугацаанд тийм байх туртай. Гэтэ хол зайд байдаг хосуудад хэлэхэд бол аль болох би бинтэйгээ сайн ярилцаж, сайн ойлгож, би бинийгээ сайн итгэж явж иж ямар ч үерхэл, ямар ч хаар шатгал бол сайн амжилттай яваад байна. Бид хоёр бас нэг нэгнтэй дандаа хамт байгаад байдаг нь ерөөсөө очи надаас холдож болохгүй чи миний хажууд бай гэсэндээ биш үү бид хоёр хоёулаа нэг нэгнтэйгээ цугтаа дандаа хамтаа байхыг хүсдэг учраас тэгээд ерөөсөө хол зайд байхыг хүсдэг. Тэгтээ угсаа хол зайд байхаар жоо онцгүй шүү дээ. Тэгэл хамт баймаар байдаг нэг нэгээ сандаг тэгэл юу хийж байгаалаа тэг хардах сэтгэл төрдөг. Тэгээд тэр бүхэн тэгээ ер нь нэг нэгэндээ заавалч 100% итгээл хот байгаа ч гэсэн за би тэрний итгэлийг дагаад тэрэндээ үнж байна. Ингээд сэтгэл зориулаад уулзахтаа агуу гоё уулзаар тийм байвал тэгээд ер нь ямар ч хайр дурлал үерхэл ер нь бол тэгэл өгөхгүй тэгэл даунд болж чадах байхаа гэж бодож байна. Тий, яг хажуудаа байхгүйгаа ч гэсэн сэтгэл санаагаараа хажуудаа байгаа юм шиг би бинийхээ итгэлийг сайн авч аваад. Тэгтээ та хоёр би бинээсээ 4 жил хол байцсан юм бол бит хоёроос ирээд туршлагатай хүмүүс байна. За дараагийн асуулт. Энэ залуу надаас холддгоо мó? Гэлээ. Иво 0420 гэдэг хүн байна. Хаана хүүхэд насаа өнгөрөөсөн бэ хоёлаа. За би бол хүүхэд насаа Монгол улсын Дархан хотод өнгөрөөсөн. Дархан хотод төрсөн, тэнцээ өссөн. Тэгээд эндээсээ Дархан. Би болохоор Монгол төрөөд тэгээд 7 насад Америкт ирээд тэгээд 7 наснаас хойш Америкт өсч хүн болсон. Энэ асуултыг бол амар хүмүүс асуусан. За. Шинэ маама чинь охин уу хүү юу? Та нар юу гэж бодож байна? Яг бит хоёрын хувьд бол охин ч байсан гоё. Яагаад тэгэхээр охинтой ах аяга гоё юм бэлээ. Бит хоёр анх Наратай жирэмсэн байхад аяга хүү хүсдэг байсан. Тэгээд охинтой болсныхаа дараа ингээд Нара гарч ирээ. Наратай байхаар аяга гоё. Охин хүүхэд аав ээжтэй аяга сайн. Охин байвал гоё Наратай тоглоод гоё байх юм болоо. Тэгээд Нарагийн бас хуучин юм бүгдээрээ ягаанаар нь байж байгаа болохоор бас аяга амархан юм болоо. Тэгтээ хүү байвал хүү байсан ч гоё. Өөр, шал өөр төрлийн хүүхэд. Өөр стилтэй хүүхэд гэсэн. Хүүсэн солигдсон. Тэгтээ бас нэлээд жоохон шинэ юмнууд авах хэрэгтэй л болох бах. Хэр юмнууд. Тэгтээ бид хоёр 6 сарын 1-ээр хүүхдийн баяраар бид нэр хүүсийн зарлая гэж бодож байгаа. Тий. Тэгэхээр тэр бол хүлээж байгаарай. За, дараагийн асуулт. Сайн уу залуусаа та дөрвийгөө шинэ блог тавингууд шууд үздэг. Маш их таалагддаг та хоёр. Ялангуяа харилцаа бүр их таалагддаг. Та хоёрт мэдээж гэр бүл юм чинь хэцүү асуудал гарч ирдэг бах. Гарч ирсэн проблемуудыг яаж шийддэг та хоёр? Ер нь хоорондоо амар маргаж үзэж байсан уу? Ерөөсөө маргадгүй юм шиг санагдаад байдیں۔ Залуустай хандаж бас энэ талаар зөвлөгөө өгөөч. Баярлалаа. Маргалтын хувьд бол маргалддаг. Temuujin бит хоёр үерхэж яхан үедээ ерөөсөө маргалддаг байсан те. Үгүй. Бараг гэрлээч ч биш. Нара гаргасны дараа айгүй их маргалдаг байсан юу? Нара гарч ирсний дараа битээр маргалж эхэлсэн. Тэгээл тий. Тэгэхээр бараг сүүлийн 3 жил гэхүү те. Илүү маргалддаг болсон. Гэтэ одоо гайг болсон. Одоо зүгээрээ. Юурс яг миний бодлоор юм байгаа байхгүй. Битээр өмнө анх танилцахдаа Нараг төрхөөс өмнө битээр нэг нэгэндээ чөлөөтэй бүгд яг л өөрсдийнхөө байдаг. Яг тэгэл өөрсдөө тэр залуу одоо хүүхдгүй амьдралдаа айгүй дасцсан. Тэгээд нэг яг тэрүүгээр сайн ойлгоод авцсан. Тэгээд хүүхдөрөөд ирэхээр амьдрал айгүй том өөрчлөлт ороод ирж байгаа байхгүй юу. Тэгээд өөрчлөлт ороод ирэхээр чинь битээр тойлонд нь цоо шин юм хамгийн анхуу дагаа байж болж байгаа. Воо гэл тэгэл амьдрал өөрөөр асуудлууд гарч ирэхээр энэ хүний чи өмнө ийм асуудал ингэж хандж байгаа өмнө харж байгааг болохоор воо чи ингэж байгаа юм уу? тий. Воо чи ингэж байгаа юм уу? Оо окей. Тэгэл нэрийнтэй ярилцаад ойлголцоод тэгэл явах л хэрэгтэй. Тэгэхгүй угаасаа ямар ч хүний амьдралд ямар ч асуудал ямар ч маргаан болох гарч ирнэ. Тэгэхээр тэрийг бол хүмүүс нь яаж
ухаалгаар хүлээдтэй нэг сонсох байна. Хоёр хүн маргална гэдэг чинь нэг хоёр өөр бодол гарч ирээд хоорондоо хоёр бодол нь хоорондоо таарахгүй тэгэл маргалж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээ миний бодол энэ байна. Чиний бодол энэ байна. За яагаад энэ битээр бодол зөөрөх болов? Тэгэл яг тухайн үеийн асуудал дээр за хинийхэн бодол нь арай илүү харьцангуй яг зөв таарч юм, зөв оновчтой асуудлыг шийдэх юм шиг байна. Тэгэл тэрүүгээр л явах хэрэгтэй. Тэгэхгүй нөгөө тэгэл агуу зөрүү зан гаргаад миний л бодол зөв, миний харин явах байсан, миний харин ингэхгүй байх байсан. Ямар бүх маргаан дээр тэгээд байх юм бол тэгэл уусаа ямар ч хайр сэтгэл үерхэл тэгэл доктортой байхгүй тэгэл урууд нь л гэсэн үг шүү дээ. Ерөнхийдөө л би бинийгээ сайн ойлгоод нөгөөхийнхээ хүнийхээ ямиг дургуутсан ч гэсэн сонсоод ойлгоо за би чамайг яагаад ингэж бодож байгаа эсвэл яагаад ийм хүсэж байгаа гэж би ойлгож байна гэд тэрийг хүлээн зөвшөөрчвөл ерөнхийдөө бол маргалцсан ч гэсэн би бинийгээ ойлгож л байвал те. Тэр нэг амар том юм болохгүй. Тэгээд би бинийгээ ойлгох хүндлээд. Yep. За тэгээ таны асуултанд хариулсан байхаа гэж найдаж байна. Дараагийн асуулт. Шин төрх бэбидээ нэр бодож байгаа юу? Хүүсэн тодорсон уу? Өөр догтлоод хүлээж тэсгүй нэ. 6 сарын 1-нд хэлнэ гэсэн. Тэгээд харин нэр бодож байгаа 100% таалагдсан нэр гарч ирэхгүй байгаа тий. Нарагийн нэрийг болохоор гинт Nara гэж орж ирээд тэгснэ. За Nara гэж нэрлэе гэж ерөөсөө өөрчлөөгүй те. Бүр нилээн эртнээс Nara гэд Narag нэрлэлсэн байсан те. Энэ одоо нилээн хэцүү байна. Тэгэхээр та нар охины эсвэл хүүгийн гоё нэр санал болгол комментэнд бичээрэй. Бид нэр та нарын зөвлөсөн нэрийг сонгож магадгүй. Тийм. Тэгэхээр та бүхэн гоё нэрний санал байвал доор үлдээгээрэй. Таард илүү сонголт хэрэгтэй байна. Хин анх влог хий гэдэг санаа гаргасан бай. Би анх влог хий гэж аягүй хүсдэг байсан. Яагаад гэвэл би өөр гэр бүлүүдийн влогийг үзэхийг дуртай. Тэгээд би бас өөрийнхөө мейкап гос ахны нүүр бодлтын бичлэгийг хийдэг байсан болохоор гэр бүлийнхаа бичлэг хиймээр санагдаад тэгээд Temuujin сонирхуулж байгаа. Тэгээд Temuujin бас зөвшөөрөө. Тэгээд одоо бараг Temuujin-гийн хийдэг юм болсон шүү дээ. Temuujin бүр дотор нь орцсон. Гэтэ би санаагийн гаргаж ирсэн тий. Яг бол Marla яг санааг нь гаргаж ирсэн. Гэтэ яг миний хувьд гэх юм бол яг яагаад влог хийх дэмцэн бэ гэхээр Нараг төрсний дараа 6-8 сартай байсан. Тэгээд тэр хавцаанд би тэр анх төрснөөс нь ашиг зураг бичлэгнүүдийн үзэг байжсэн аахгүй. Тэгээд бичлэг нь агуу гоё таалагдаад Нарагийн бичлэгнүүд нь тэгээд бас өөр өвөмөр явуулсан зураг бичлэгнүүдээс өвөмөд нь бас бичлэгнүүд таалагдаад тэгээ бичлэг асуугаад байдаг байсан. Тэгээ ер нь бичлэгээ илүү гоё дурсамжтай гоё юм байна гэдэг. Тэгээд ер нь гэр Marla тэгээд хүмүүс ингээ влог хийдэж штэ гэр бүлээр ингээ гоё бичлэг хийгээ гоё дурсамжтай байдаг үлдээдэг гэхээр өө тийм үү. Би өмнө ерөөсөө тийм влог хийдэг хүмүүсийн бичлэг ерөөсөө үзэж байгаагүй. YouTube руу зүгээр хөгжим сонсох гэж л ордог байсан. Дуу сонсох гэж л ордог байсан. Тэгээ гоё дурсамж үлдээгээд дэмжээ тэгээд би тэр влог хийж эхэлсэн дээ. Хэдэн нас хүртлээр влогоо үргэлжлүүлэх вэ гинэ. Тэр нэг гоё сте үнэхэр бодож байгааг асуулт байна тий. Тэгэл за болио гэтлээ. Хийх л та. Гэтэ яг одоохондоо бол ямар ч болох санаа бол байхгүй байгаа тий. Тэг болох бодол бол ерөөсөө байхгүй. Тий. Ягаад дурсамжаа ингээл үхтлээ хийж ч магадгүй шүү. Хөгшөцөө ингээ. Хөгшөрцөн нөгөө тийм сонголцсон. Бүр камертаа нөгөө стабилайзер авах гар тавцсан. За сайн бацхан уу залуучуудаа хөгшчүүдээ гэж сууж. Тэгжээч магадгүй юм байна тий. Marla хизээ төрөх вэ? Би 12 сард төрнө. Хи гинэ. Baby do төрөх цагаа өөрөө мэдээд гараад ирэх бах. Nara яг төрөх өдрөөс 2-7 хоног хоцорч ирсэн болохоор тэр өдрийн яг энэ өдрөл төрөх ёстой гэж амар чухал болгож хүлээмээргүй байна. Яагаад гэвэл аюу хэцүү санагдсан. Ялангуяа бүр ингээд оройтой 2-7 хоног гараа оройтой л. Тэгэхээр тэгтээ baby day бол нэг 8 сар 9 сарын үед төрөх бах. Temuujin анх хэдэн сарын хэдэнд Marla эгчд гэрлэх санаа тавьсан бэ?
сонирхолтой санагдаад гинэ. 2013 оны 5 сарын 29-нд. Тий. Тэгээд надтай гэрлээч гэж асууж ирсэн. Тэгээд 5 сарын 29-ний 2014 онд бид хоёр гэрлээд тэгээд үерхчээс өдөр нь бас 5 сарын 29 2010 он. Тий. Тэгэхээр бид хоёрын anniversary яг 5 сарын 29. Би одоо очиж эмчтэй үзүүлэх хэвээр. Тэгээд Nara унтж байгаа болохоор Temuujin охинтойгоо үлдээ. Би гэсэн явчаад ирээ. Тэгээ хурж ирээ үргэлжлүүлэхөө. За тий. A few moments later. Би сая эмчээсээ хүрээд ирлээ. Сач яах вэ? Түрүү. Тэгээд эмч зүгээр baby дүүгийн зүрхийн цахилгаан сонсчоод хэмжижээ. Тэгээд зүгээр ингэсэн. Тий, тэгээд бид нэр одоо буцаад суух боломж гаргаад асуултыг чинь хариулахаа сууж байна. Окей. Тэгэхээр дараагийн асуулт Nara хидтэй вэ одоо гэсэн байна. Бас өөр бидний нэрээ бичлэгний комментэнд орох хүмүүс бас бичсэн байсан Nara хидтэй вэ гэдэг. Nara биш Nara шүү. N-A-R-A Nara. Бид нэр Америк дуудлагатай Nara гэждэг болохоор Nara гэж өвтэй сонсогдсон юм шиг байна тий. Манай охин одоо 3-наас хүрэх чинь 7 сарын 19-нд. Тий. Тий. 7 сарын 19-нд төрсөн өдөр нь болох гэж байгаа. Нөгөөдөг чи сая эсвэл чи 1 нас хүрсэн, 2 нас хүрсэн влогнуудаа үзэх айгүй дуртай. Тэгээ одоо бүр төрсөн өдөр гэдгийг бүр амар ойлгодог болсон. Ингээ би бэлэг аваад, торт идээд, лаа үлээгээд ингээд дуулаа гой парти хийдимэ гэдгийг мэддэг болсон. Одоо юм болохоор миний төрсөн өдөр гэл. Одоо төрсөн өдрөөр ийм аав, тийм аавж өгнө гэл баахан амлцсан байгаа те. Нөгөө чинь гэхдээ хөөрхийдээ хүлээгээл ах юм те. Хитэн сараас тий нэг тоглоом өсөд байгаа аахгүй тэгээд бүр хитэн сараас хойш би зүгээр нэг өдөр за ээж төрсөн өдрөөр наваад гээ за гэсэн чи бүр тэрийг амар ойлгоо тэгээд тэрийг харах болгонд би одоо энийг төрсөн өдрөөр л аавна гэл тэгээд яриад байдаг те. Одоохон тэгээд нэг 2 сарын дараа төрсөн өдөр нь олно. Тэгэхээр тоглоомнууд аавна да. За дараагийн асуулт. Монголд ирж амьдрах талаар бодож байсан уу? Тийм бодол байгаа юу? гэж байна. Хамгийн их ирсэн асуулт байна тий. Хүмүүсээс ирсэн асуулт. Монголд очиж амьдрах талаар бид нэр бодож байсан. Тийм бодол байгаа юу? Тийм бодол байгаа. Ямар ч гэсэн ойрын хугацаанд бол Монголд очих төлөвлөгөөг байгаа. Ягаад гэвэл одоо Marla маань амаржин тэгээд нэлх хүүхдтэй тэр хол аялаад явах уу гэж бодоод. Гэтэ ямар ч сэн хоёр дахь хүүхдээ гайгүй томроод ирэхээр тэгээ аялнаа. Монгол руу очноо. Дараагийн асуулт. Temuujin ах дүүтэй юу? Ам бол хэдүүлээ вэ? Би дүүгүү. Хамгийн нэлхэн. Айлын баг. Нэлх baby нэнэ. Энэ манай хүн бас айлын баг. Гэтэ би ах нь. Гэтэ миний ах уушаа. Би чи буруу ойлгож байна. Нэр монгол сонсогдсон тийм. Чи бодд манай бичлэг хизээж үдж байгаагүй энэ бичлэндээ дарааштай би ах нь гэсэн чи хүү юу болоод байна аа яг ах уу. Нэр монгол сонсогч. Буруу юм би буцаалаа. Би айлын баганд дээрээ 2 ихчтэй тэгээд амбул тавуулаа өссөн. Намайг сонирхож ивэл би дээрээ ганц ахтай хоёлаа. За дараагийн асуулт. Нараг ямар мэрэгжилтэй болгоно гэж бодож байна вэ? Сонирхолтой асуулт байна. Ерөнхийдөө бол Нараг өөрийнхөө хүссэн мэрэгжил өөрийнхөө хүсснээр нь байлгая гэж их боддог. Одоо битээрийн бодоол чи одоо ийм сайн эмч болох хэрэгтэй, хуульч болох хэрэгтэй, эсвэл нэг л тийм сайхан улс төрч болох хэрэгтэй, ерөнхийлөгч болох хэрэгтэй ч юм уу нэг тэгэл нэг ийм хүн болох хэрэгтэй гэж битээрийн хүүхдийн өмнөөс нь юу хүсэж байгааг шийдэд өгч болохгүй гэж би бодож байгаа. Тий. Ягаад тэгэхээр ямар ч хүн аав ээж нь юу хүссэн ч байсан өөрөө л тэрийг хүссэхгүй бол хизээж тэрэндээ тэгэж 100% өөрийнхөө хүслээр тэгэж зүтгэж амжилтанд гарах нь илүү хэцүү гэж санагддаг. Тиймээс яг өөрөө юу хүсэж гин, юу хэмээрэн тэрийг битээр дэмжиж өгөөл тэгэл хүснээрээ сайхан амьдралын амтыг мэдээл тэгэл амьдрал гоё явах гэж бодчих. Баян ч ядууч амьдэрсэн ч.
Yes. A few moments later. За. Нарасаа энэ доор бахан самар асуучлаа. За юу ярьж байлаа? Нарагийн тухай ярьжсэн тий. Айлгал хүүхдийг гэхдээ юу ч хийсэн тэрэндээ бууж өгөхгүй сайн ухаалаг юм зордог тийм загнаас зааж өгөх хэрэгтэй л гэж би боддог. Ямар мэрэгжилтэй болгоно вэ гэж бодхоос илүү ямар зан чанартай, ямар ааш арантай, ямар хичээнгүй одоо тийм байдалтай хүн болгоно вэ гэж. Тий. Тэрэн дээр нь анхаарсан дээр л гэж бод. Тийм зөв хүмүүжилтэй хүн болгож чадчих л байвал чухал гэж боддог. Хэрвээ одоо нар одоо юу гэдэг өөрөө яг юу хүсэхээ мэдэхгүй байвал тэгээ битээр тэгэл баахан юм хийж үзүүлнэ шүү дээ. Энэ чиглэлээр үзье. За энэ спорт ямар байна? За энэ ямар байна? Сайн мэдээллийн л өгөх хэрэгтэй. Одоо чи ингэ гэхгүйгээр одоо ийм юм байгаа, ийм юм хийдэг хүн, мэрэгжилтэй хүн, иймэрхүү амьдралтай ийм хийж явдаг ч юм уу те. Тэгэж өгөх юм бол тэг хүүхэд нь бас өөрөө би энэ дуртай, энийг хийх сонирхолтой байна гэдэг анзаарагдсан шүү дээ. Тэгээд тэрэн дээр нь тэгэл окей чи түүний хийгээдээ яваад ялгах дэмжиж өгөөл тэгэл. Тийм тэрэн л дээр байна. За дараагийн асуулт нь Монгол хизээ явах төлөвлөгөөтэй байгаа вэ? Бас Pazar Mongolia гэх тэрний хосын жорд нь орохгүй юм уу? Заавал хариулаарай. Baby dude нэр бодож олсон уу гинэ. Хоёр асуултыг хариулсан байгаа юм байна. Тийм бай тээ. Pazar Mongolians бидэрлээ хамгийн анх холбогдоод хосын жорд орооч гэж асуухад нь бид нэр боломжгүйгээ хэлсэн байгаа. Яагаад тэгэхээр тэр үед нь Marla маань агуу их жирэмсний хордлого болцсон. Тэгээд ингээс удаа. Тэгээд тэр үед нь бас би жоохон завгүй байсан. Тийм учраас бид тэр өөрсдөө бичлэгийг хийх завгүй байсан учраас тэгээд бид нэр тухайд орох боломжгүй нэ гэж хэлсэн байгаамаа. За дараагийн асуулт нь Temuujin Marлагаас хэдэн насаар ах бэ? Яг 2 насаар. Яг 2 насаар. Дараагийн асуулт нь болохоор TMF-ийн цамц подолт зэргээс гадна малгай гутал альчуур гэд илүү өргөжүүлэх бодол байгаа юу? Тийм бид нар бол тийм бодолтой байгаа. Илүү гоё загвартай, өөр сонголттой, ялангуяа эмэгтэй хүмүүс зориулсан бас илүү гоё өөр загварын өнгийн тийм подолт цамц өөрөөр юмнууд гаргана гэж бодож байгаа. Яг хизээ гаргахаа бол мэдэхгүй байгаа. Яагаад бол бүх юм давхцаа, шинэ baby төрөөд ингээд зөндөө завгүй байгаа болохоор. Гэхдээ ерөнхийдөө бол ирээдүйдээ Mongolian Family-гийн хувцс ч юм уу эсвэл өөр юмнууд гаргана гэж бодолтой байгаа. Тий. Та нарыг гоё санал байвал бас комент бичиж олъё шүү. Эсвэл та нар гоё дизайн гаргах юм бол тэгээ бидэрлээ хийлээрэй. Бид бас хамтарч ажиллаж болно дизайнертай. Окей, дараагийн асуулт нь сайн байна уу? Анх яаж танилцсан бэ? About first date гинэ. Temuujin бид хоёр анх яаж танилцсан, яг юу болсон? Тэгээд хайр дурлалынхаа түүхийг Our Love Story гэсэн тийм бичлэгэн дээр гаргасан байгаа. Тэгэхээр бид нэрээ энэ доор description box-нд нь тавьчих. Эсвэл та нар манай YouTube channel-ийн бичлэгүүд рүү ороод хагаад олж болно. Our Love Story гэсэн нэртэй байгаа. Дараагийн асуулт нь Temuujin анх яг ямар мэрэгжилтэй вэ? Америкт сурсан уу? Би Америкийн сургуульд сурж байсан. Би Монголд анх оюутан болоод хөдөө аж ахуй сурж байсан. Тэгээд дараа нь Оросд очиж Оросд эрхүүл сурж байсан. Тэгээд Америкт үржээ сурж байсан. 3 өөр орны сургууль сураад гэхдээ амьдралын жавмаар хоолны газар ажиллаад ер нь тогоочийн мэрэгжилтэй болсон гэж хэлж болно. Гэхдээ сүүлийн үед би бол энэ влог хийж эхэлснээс хойш тэгээ ер нь бол камертай айгүй их ажиллах дуртай байгаа. Тэгээ ер нь бол бичлэг хийх, зураг авах ер нь бол үнэн хоббитай. Тэгээ бараг миний ер нь бол энэгээр ингээд цаашаа мэрэгжил болгоод явъя гэж бодож байгаа. Сүүлийн 5 сар би хоолны газрын ажилласаа гараад тэгээ одоо яг ингээд энэ чиглэлээр хөөгөөд тэгээ хуваараа юм хийгээ байж байгаа. Тэгээ миний мэрэгжил бол одоо тийм бай. Мэрэгжлээ тийм болгох гэж явж байна. Хичээж ажиллаж байна. Тэгээ миний мэрэгжил гэх юм бол одоо влог. Чи айгуусаа арид хийдэж шít. Арид хийхдээ айгуусаа. Би бол үнэхээр төсөөлж байгаагүй. За өнөөдрийн бичлэг нэг сонирхолтой эсвэл нэг тиймэрхүү болсон бахтай гэж би дотроо бодоод явж байвал Temuujin-гийн арид хийсэн тэр дуу тавьсан тэр transition тэгэл тэр drone footage тэр
гаргаж байгаа story тэр яг edit хийдэг тэр програм дээр компьютер дээр хийж байгаа нь айгүй мундаг санагддаг. Тэрийг чинь бол хийж сурахад бол нэлээд их цаг хугацаа шаардна, айгүй хэцүү. Би өөрийнх нь гоос анхныхаа бичлэгүүдийг өөрөө edit хийдэг байсан. Тэгээд айгүй их цаг хугацаа шаардал, айгүй их мэдгүй юм гарч ирдэг. Тэгээд Temuujin болохоор төвчээртэй, сонирхлоосоо болоод бүр айгүй сайн юм сураад ингээд сайжраад байгаа нь та нар ч гэсэн мэдгэж байгаа. Тэгээд ингээд жишээ айнаа ингээд Бэлла. Тэгээ хүн өөрийнх нь дуртай сонирхолтой юм олсон л бол тэгэл төвчээртэй тэгэл тэрийгээ хийгээл яваад байхад бол амжилтанд хүрнэ гэж би боддог. Тэгэхээр Temuujin энэ мэрэгжлийг ингээ хөөгөөд мэрэгжлээ өөрчлөөд дуртай юм хийгээ явах гэж байгаа да би ч гэсэн бас баяртай байгаа. Бэлла. Урмыг авчлаа баярлаа. Хэрвээ энэ бичлэг үзээд сууж байгаа та бүхэн бас надтай хамтраад камертай холбоотой ямар нэгэн зураг бичлэгтэй холбоотой надтай хамтарч ажилламаар байвал над руу имэйл бичээрэй. Энэ имэйлээр. Би болохоор химийн инженерээр их сургууль сурч байсан амар. Тэгээд тэр бол яг үннийг хэлэхэд бол манай аав ээж хоёрын сонголт. Тэгээд би бол 100% тэрэндээ дурлаа, дуртай, сонирхлоосоо болоод тэрийг сонгоогүй. Гэтэ тийм сургуульд сураад тийм мэрэгжил хөөснөөс болоод зөндөө юм сурж авсан амьдралдаа хэрэглэхээр яг цагийн талаад ирэхээр хүн бол сонирхолтой юм хөөж явахтаа л хамгийн баяр баярсгалантай сайхан амьдарч явдаг. Юм шиг санагдсан. Тэгээд би бас makeup artist-тай сүүлийн 5 жил хийж байгаа. Тэгээд makeup artist-аар явах боломж байдимээ гэж ойлгосноос хойш энэ мэрэгчлэр яваад их баяртай, их сайхан байгаа. Тэгээд бас Temuujin-гээ ингээ өөрөө өөрийнхөө сонирхлынхаа имийг мэрэгчлээ болгоод ингээ явж байгаад нь би ч гэсэн баярлж байгаа. Би ч гэсэн бас баярлж байгаа. Хоёулаа ингээ баярлалаа. Өөрийнх нь дуртай мэрэгжлийг ингээ хөөгөөд ажиллах гад хичээгээд явж байгаа хэр сайхан ч гэсэн их хэцүү байдаг ялангуяа эхэндээ. Тэгээд надад ч гэсэн эхэндээ аюу хэцүү байсан. Хэцүү үеигээ сайн давж яваал тэгээд сонирхлоо үнэхээр дагаал бууж өгөхгүй тэгээд зөрөгтэй явж чадчихлаа амжилтанд хүрэх бах нэг өдөр. За энэ хамгийн сүүлийн асуулт. Амьдралыг чинь хамгийн аз жаргалтай болгодог 5 зүйл. За би хэлье. Nara, Marla, Baby Do. Ингээл 3 яваад өгч байгаа аахгүй. Camera. Тэгээ тавт нь болохоор The vlog юм байна л да. Ерөнхийдөө хоёлаа бол 2 хүүхэдтэй. Тэгээ би ингээ гэхээр 3 болчихж байгаа юм байна шүү дээ. Тэгээд хоёулынх нь ажил. Одоо би makeup artist-аар чи юугаар cameraman team видео хийдэг ажиллаараа. Тэгээд хамгийн сүүлч нь болохоор vlog хийх үү. Vlog хийж эхэлснээс хойш хоёулаа айгүй амьдрал илүү гоё яд жаргалтай, илүү гоё дурсамжтай. Vlog хийхдээ их баяртай байдаг болохоор vlog хийх бол ялцчгүй нэгэнд нь бол орох бах. Тэгэхээр тэр 5 юм байна. Тэгээ 6-ад нь гэвэл хөгжим, music. Temuujin дуу сонсох айгүй дуртай. Би дуу сонсох айгүй гоё дуртай. Тэгээ бүр төрлийн дуу. Нэг өдөр Мексик дуу сонсож, дараагийн өдөр нь hip hop, rap тэгснэ дараагийн өдөр нь Nara Disney дуу сонссон бүжиглээ явж байна. Хөгжим бол хүний амьдралд бас үнэхээр чухал нөлөө үзүүлдэг. За тэгээд цаг нэлээ орой болсон байна. Тэгээд бид нэр одоо унтаж амрыг та бүхний асуултанд аль болох чадлаараа сайн дэлгэрэнгүй хариулах гээд хичээлээ. Тэгээд зөндөө хүмүүс асуулсан байсан. Асуултанд нь хариулж амжааг бол уучлаарай. Яг дараа тэгж байгаа дахиад ийм асуулт хариултын бичлэг хийвэл тэгээд та бүхний асуултанд хариулахыг хичээе. Тэгээд та нар бид хоёртай манай гэр бүлтэй илүү дотн бид нарыг илүү сайн ойлгож байгаа гэж найдаа. Өшөө асуух асуулт юм уу эсвэл хэлэх юм байвал үргэлж комментэнд үлдээж болно шүү. Бид нар комментуудаа байнга шалгаж уншиж яадаг. Бүгдээр нь л буцаж хариулж бич амжихгүй байдаг ч гэсэн бид нар уншиж явж яадаг шүү. Тэгэхээр юм биччихэл байвал бид нар уншиж байгаа. Тэгээ бүгдээрээ дараагийн бичлэг дээр уулзцгаая. Түр баяр та. Баяр та.